За цаг үр станцын тэмдэглэсэн 5 сарын 1-ээс 10-ны өдрийн өнгөд дундын агаарын температурыг өснөх төр харуулваа. Завгүй өгөгдлийн мод буюу M0, медиан буюу M-ийг олоо гэсэн байна. За тэгэхээр За эхлээд мод медиан гэж юу вэ гэдэг талаараа ярилццгаая. За мод гэдэг нь бол одоо энэ дотор хамгийн их давтагдж байгаа хамгийн модны юм гэсэн үг. Хамгийн олон давтагдсан. Олон давтагдсныг нь мод гэж нэрлэж байгаа. За энэ бол хоёулаа дундаж гэсэн үг. Тэ мод медиан хоёр бол за медиан гэдэг нь болохоор за бүгднгийн сайхан хэмжээг нь ихээс нь багаруулж юм аа багаас нь их рүү нэгнүүлж тавиад за хамгийн одоо голд нь байгаа одоо нэг юм уу хоёр элементийг бол одоо медиан гэж нэрлэдэг. За тэгэхээр одоо энийг бол голынх гэж те одоо эгэнсэн юм уу тийм голынх нь гэсэн үг. За эхлээд мод оолье. За мод оолх юм бол за 9-ийн тоо энд за бүөрнгийгээр тэмдэглэчээ. 1 удаа, 2 удаа, 3 удаа давтагдсан байна. За харин дараа нь 12-ийн тоо энд за дөрвөлжнөөр тэмдэглэвэл 1 удаа, за 2 удаа давтсаж байна. За 15 бол ганцаараа, 14 бас ганцаараа, за 16-ыг X-ээр тэмдэглэвэл энд 1 байна гэсэн үг. За тэгэхээр хамгийн олон давтагдж байгаа юм нь энд 9 градус болохоор ихэнх өдөр 9 градустай байсан буюу одоо бас нэг талаас нь хэдүүлээ дунджаар 9 градус байж ээ гэж энэ цаг агаарын мэдээнэс дүгнж болохоор байна. За тэгэхээр энд мод нь буюу M0 бол 9-тэй тэнцүү байна. За харин одоо голынх нь буюу энийг одоо хэдүүл өрөөд чигсэн хад бичээ. За тэгэхээр за үүнийг ногооноор бичээ. За хамгийн бага температур бол 9 градус байсан байна. 9 градус. За тэр 9-ийг энэ 9 гэж бодъё. За дараа нь мөн 9 градус. За тэмдэглэсэн 9 тоонуудаа ардталт нь ногооноор ингээд тэмдэглээд байв. За дахиад мөн 9 градус байсан. За түүний дараа 12 градус. 12. 12 2 удаа байгаа юм байна. 12. За дараа нь 13 градус. 13 дараа нь 14 за тэгээд 15 за тэгээд 16 хоёр шиг байх юм байна. 16 1 за 1 2 3 4 5 6 7 8 9 10 за ингээд 15 нь харуулаа байна. За одоо эндээс хэдүүлээ голыг нь олохын тулд хоёр талаас нь яг ингээд зэрэг дараа дараа тийм ээ гэт за ийм болж байна. За тэгэхээр одоо энэ голд нь ингээд хоёр тоо үлдчих юм бол энэ хоёрын дундаж буюу метан нь 12.5 байсан гэсэн үг. За тэгэхээр эндээс M0 тэнцүү 9 харин метан M буюу M тэнцүү 12.5 гарч байна. За тэгэхээр манай бодлогын зөв хариулт нь M0 тэнцүү 9 метан гэдэг нь D хариулт болж байна. 31 32 дугаар бодлогын зөв хариулт нь D хариулт байна.